За, айраг уух уу? За, энэ булганы могдын булганы сайхны айраг яг натурал чигээр нь одоо савлсан ийм айраг байна. А янз. Аа. Чимчгсэн өстэй. Янз айраг байна. За, энэ жил чинь 2026 он гал морин жил. Тэгэхээр морин жилүүдэд ямар үйл явдлууд тохиож исэн бэ гэдгийг та бүхэндээ бас танилцуулъя. 1162 оны морин жил дэлхийн талыг эзэлсэн эзэн богд Чингис хаан энэ хорвоод мэндэлсэн түүхтэй. А мөн 1954 оны морин жил харын зуд нүрлэж газар дээр хөрсөн дээр хасах 58 хэм хүртэл хүйтэрж исэн ийм түүхтэй. 1966 оны морин жил Улаанбаатар хот тэр аяараа усан давтаж, үерт давтаж исэн ийм аимшигт жил болж исэн түүхтэй. 1990 оныг бол та бүхэн бүгд мэдэж байгаа. 90 онд ардчилсан хувьсгал ялж ардчлал ярьж исэн ийм одоо түүхтэй. А 26 оны гал морин жил мөн одоо морин жил төрсэн хүмүүс буюу жил орж байгаа хүмүүс рангийг заслыг хийлгвэл саад дотгоргүй сайхан жил болох нэ. За, ингээд 2026 оны морин жилд бид айрган тавааран уул амин дүлзийтэй ийм сайхан жил болох нэ. Айраг уух уу?